За сайн байцгаана уу Батгэрлийн төвшин гэдэг байгаа. За одоо додооллын логи болсон явж байгаа. Уран бүтээлч юм болохоор гоо сайхан да анхаарч байгаа. Өснөөс эхлээл миний амьдрал уран бүтээл юм шиг санагддаг байсан. Улан Монгол төвчийн төлөө гэдэг ийм нэрний төлөө ингэж чадах чинээрээ тэмүүлж байгаа залуучуудын нэгдэл бөгөөд хандлага. Ер нь манай үед ингээ артистууд бол ах нарынхаа зассан сайхан гоё шулуун зам дээр явж байгаа эдэж яг ах нарынхаа гэж ингэж бүдэрсэн юмар нь явах хүсэхгүй байгаа. Нэгдмэл байх хүсэж байгаа. Би ингээл гадуур салхилж явж байгаа л ороод ирсэн чи манай он диско можгагийн аян тавьсан. Можгагийн амтай би можгаа цаа. Тэгэл маягж аваад би утсан дээр бичиж аваад хэд удаагийн шүүл төртэй тэр бичлэг цацагцсан байхгүй яг тэр онлайнаар цацагцсан бичлэг зүгээр ингээд инстаграм дээр зүгээр л юуж бодлоо тавьцсан. Тэгчээл би мааш ингээд гэрт унтчихоос утсан чи 250 мянган үзсэн. Хөөх гэж зүгээр л юм аяа авахгүй юу. Тэр зүгээр ингээд тоос аяар нь байлгамаагүй санагдал зүгээр л можгаа гэж хэлсэн. Тэгээ тэрнээс таны би ойлгох гэж шилжир аян бичээв штэ. Тэгээд хэлэхэд диско можгаа гэдэг доноос та нар юу ойлгох гээд байгаа юм бэ? Тэгээ хипхопоос боловсрол хүмүүжил авах гэдэг юм шаардлага байгаа юм бэ? Тэр хөгжмийг сонсоод болоо штэ. Тийм бас миний лайк гэж шаардлагатай, потенциал шаардлагатай мисэр донор байдмаа. Тийм тэднийг сонсч үзээд ойлгохыг хүсвэл ойлгохоорой. Ийм даатгалаа төлж 5 аваад тийм төлж байгаа штэ бид нар. Тэгэл татраа төлөөл нас цаавс зөндөө жишээлбэл би зордог те ой зардаг он зог сайн зардаг сэлбэр сайн хийдэг тэгээ ер нь гарын өвдөө гэж яддаг штэ те тэр бол сайн гар маань ингээд халуун өсвөр насндаа ээж автаа амар ойлголцсон юм шиг санагддаг. За би яг ийм хүн тэгээд наа би зүгээр л ийм хүн тэмчээс нааг ойлгороо гэж хэлсэн. Тэгээд тиймч лэрэж өөр манай айгуул дэмждэг ойлгодог. Бити өөрийгөө ингэж дотроос бити амтраагаараа тэ зүгээр л бүхэл онгос шиг бүгдийг гаргаж байгаа. Гой залуу насн дээр гой дүрлж байгаа л тоос л.